Монцам агентлаг мэдээлж байна. Мэргэжлийн боловсрол, сургалтын салбарын багш нарын төлөөллийн уулзалт Монгол Солонгосын Политехник коллежийн уулзалтын танхимд боллоо. Уулзалтад Монгол улсын ерөнхий сайд Хүрэл Сүх, хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд Чин Зориг нар оролцож, коллежийн сургалтын явцтай танилцсан байна. За одоо их хөдөлмөрийн байгууллагуудын ажил эхэллээ. Энэ Монгол улсад мэргэжилтэй баялаг бүтээгчнэр хэрэгтэй байгаа. Тогтч, гагнуулч, засварч, бүдээлэгч, үсч, гол сайхан, чавхарч, бодгоч гэдэг. Тэр энэ хүмүүсийг бэлтгэдэг газар бол таа болох юм уу? Бэлтгэдэг хүмүүс маань таа болох юм уу? Тэгэхээр энэ улс орны хамгийн одоо чухал ачааг үүрч явж байгаа хамгийн одоо алтан гартаа бурхан ухаантай хүмүүсийг хүмүүжүүл бас дээр нь сургаж мэрэгжил болгож байгаа хүмүүс маань бол энд сууж байгаа багш нар таа болох юм аа. Таа болох юм бол эх орондоо баялаг бүтээж байгаа хүмүүс би болно. Баялаг бүтээж байгаа. Энэ Монгол улсаа хөгжлөө хөгжлөө гэдэг бол таа бүхний маань гарт байгаа. Та бүхний шавнырын гал байгаа гэдэг юм чи өнөөдөр улсын ерөнхий сайд яв. Зориуд тэмдэглэж өгсөж байгаа. Мөн уулзалтад оролцогч багш нарын хүсэл санаачлалыг үндэслэн мэргэжлийн боловсрол, сургалтын салбарын багш нарын нэгдсэн зөвлөгөөнийг ирэх 10 дугаар сард өөрийн ивэлдэр зохион байгуулж өгнө гэдгээ амллаа. Түүнчлэн багшийн хөгжлийг дэмжих тухай засгийн газрын тогтоолын хэрэгжилтийн хүрээнд мэргэжлийн боловсрол, сургалтын байгууллагын 1000 гаруй багшийг компьютержуулах арга хэмжээг эхлүүлж өнөөдрийн уулзалтад оролцсон багш нарт компьютер хүлээлгэн өгсөн юм. Монгол улсын хэмжээнд 2018-2019 оны хичээлийн жилд мэрэгжлийн болон техникийн боловсролын төвшөнд сургалтын үйл ажиллагаа эрхэлж буй төрийн болон төрийн бус өмчийн 84 мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв Политехник коллежид 4624 багш ажилтгчид ажиллаж байгаагаас 2469 нь багш байгаа бол 38.5 мянган суралцагч 16 салбарын 200 гаруй мэрэгжлээр суралцаж төгсөгчдийн 72.3% нь төгсөнгүүтэй шууд ажлын байранд очиж дараагийн шатны сургалтанд хамрагддаг байна.